미니우스? 망고들어 죽어라네. 왜 이게 아추라 아추라? 아 아추라요? 아추라게 우세는 거예요, 그? 지금 아로디카 이분들 아추라 우세는 이 모습부터 저다 죽어라나. 에이. 제 에메르크 디트르 무슨? 다 디트르 되게 하츠 막힌 거시다. 비어스는 거의 우스니 스틸트 얼마를? 지 미니 스틸이 가라시다. 미니 스틸 어떤 누구 누구 스쿼트릭 아슨 람타 저건 두스도. 이게지 없지? Тэгээч чи хослыг гиснээс та нар эхнэртэйг юу хос ховц өмсөх юу хэрэг дуртай бай. А байсан шүү. Манад бол байсан. Байсан уу? Үй нэг үе байсан уу ер нь? Нэг үе чишээ нэг хоёр ууцлаа миний мэд юм байсан. Нэг юм Монголын юм нэг соёмптой бодолт гарсан ч тэг нэг юм шигтгэлтэй. Аха. Тийм гарч ирсэн юу вэ? Тэрийг их манай их чүгж явуулаа. Бид хоёрт нэг тийм хар өнгөтэй бодолт байсан. Аха. Дараа нь бид хоёр өөрсдөө нэг юм ханцуутай юм даавуу цанц авсан юм аа. Нөгөө Супермен юм имплементтэй. Аа, зээ зээ. За бусдаарч бол тэгэл мэдхгүй одоо өөрч ажиллах юм уу байхгүй бах уу? Аха. Бас нэг ажилхан гутал мутал байж яаж магадгүй баха. Тийм бах тий. Яг гэхдээ яг юуг хослуулж өмсөхүү гэдэг бас их утга учиртай юм шиг байна тий. Тий. Тэр дээл хослуулж өмсөх бол нэг жоохон сонин уу. Яг уу яг ямар үед гэдгээс шалтгаалж байна хэл та тий. Тийм үү. Тий. Түгэ одоо дээл жоохон сонил харагдаад ий тий. Очроо дэлгөөнтэйгөө хэр осол тий. Хос хувц. Оо. Ослноо ослно тэгэл. Аха. Тэгэл гурлаач хослно, хоёлооч хослно. Аха. За тэгвэл хослон жаргахын тавлингээ дуудуулах гэж байна. Тэр чинь нэр яаж хэлдэг вүлээ? Хувцыг тэгтээд ихнэрл сонгочдгийг л дөө. Ер нь алаа. Тэг тэгдгүү. Тэ. Ер нь тийм дээт. Үс миний үс нэрэ яг тэр сүхбаатрыг асан лам шиг болчихжээ. Сая усанд орчоо гараад ирсэн чи. Тэг тэгээд алаа гүн боохоч дөө. Одоо энэ урахаараа яг нэг ийм л болдг юм байна. Захирал захирал мэлээ завгүй л гүгээд байна тийм үү? А өнөөдөр нэг том ажлын арт гарсан. А яа, дандаа лавс төр үүч. Гэрийн бараа арга оллоо. А гэр дээр ирсэн. Одоо хилчимээр юм шүү. Офис энэ завар болваа гэд. Цэвэрхэн суугаарай. Оо тэр чи очроогийнх байсан юм уу гэд. Тийм. Оо гэд. Тийц. За хэдийгээр их шууд эхэлэх үү яах вэ? Юу гэж болж байна? Йоо, одоо юу үлээх вэ? За тэгье. За сайн байцгаана уу залуучуудаа. За тэгээд ирчүүд ийх үү сонсон байдгийг бүр хүлэн барин одоо сонсдог. Ярьсан мөн. Тий. За тэгээд доогуур бүр хүлээж байгаа сонсдог шүү. Та гурвыг алгасахгүй сонсдог шүү гэж одоо бичсэн бөгөө за тэгээ яг энэ үгэндээ эзэн байж чаддаг бүх улсуудаа бит гурвын зүгээс маш их баярлалаа гэдгийг хэлээд ийхүү подкастаа эхлүүлсэн байдаг юм аа. За хайртай шүү өмсөе гэдэг. Тэ. Тэ. За тэгээд одоо юуг өнөөдөр магтгүй анх удаага сонсож байгаа хүн байх юм бол ирчүүд ийхүү ярьсан байдгийн подкастаас та яг юу сонсох вэ гэхээр бид бол гурван өөр газраас гурван өөр сэдвийг сөхөн ярилцдаг байгаа. А энэ дээр бол зүгээр л өөрсдийнхөө үзэл бодлыг болов солилцдаг. А тэгээд яг ямар сэдв хин яаж ярих юм бүүмэд а тэр нь өөрө илүү одоо энэ подкастыг явуулж байгаа бид гуравт ч кайфта сонсож байгаа хүмүүст ч кайфта байдаг. За тэгээд Америкийн нэгдсэн улсаас очроо, Австрали улсаас төвшөө, Монгол улсаас бас төвшөө миний би одоо ингээд подкастаа эхлүүлэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр сэдвээ хэн нэглүүлэх юм? Оо хин ч яах вэ гэж. За төвшөө эхэлчихлээ бол. За. За эхлээрээ төвшөө. За тэгье. За би эхлэе да гэж. За.
Би асуулт тэхээсээ илүүтэйгээр нэг зүгээр үзэл бодлыг өөрийнхөө нэг мэдэж авсан үзэл бодлыг та хоёроос асуух гэсэн. Тэ. Тэгээд энэ бол нэг тулгаа дангаа юм бол биш. Өөрийнхөө үзэл заримдаа би ингээд бод нөгөө заримдаа ингээд нөгөө юугаар харддаг байхгүй юу? Подкастуудаа. А тэгэхээр ингээд нөгөө өөрийнхөө үзэл бодлыг асуулт болгож асууж байгаа нь хүмүүст өөрийнхөө үзэл бодлыг нэг тулгаад байгаа юм шиг тийм сэтгэл төрүүлдэг юм шиг байгаа. Ийч заавал яг юм А дээр Б нэмбэл одоо 2 дээр 2-ыг нэмбэл хэлдвэ гэж асуулт асуулт биш өөрийнхөө энэ юу нэг зөв үү буруу юм анаахан бидний хүртэл найзуудаас асуудаг шүү дээ. Би энийг ингэж ойлгоод байна юу энэ юу нэг зөв үү гэж нэг асуудаг шүү дээ өөрсдийнхөө үзэл бодлыг. Яг тэр маркер л ярьж байгаа шүү гэдгийг одоо зүгээр замаа засаар хэлчихье. Би чи юу нэг подкаст дээр жоох эсрэг дүр нь болоод байгаа их шиг санагддээ шүү дээ заримдаа. Бас дүр муур гэж байхгүй бах уу? За нэг ийм мэдэж авлаа өнгөрсөн 7 хоногийн хугацаанд. Аа одоо ингээл бид нар ингээл ярьдсан шүү дээ. Залуу ахтай ингээл өгтлөө шоуд шоудж байгаа л маргааш нь хичээл ажилдаа яваал ингээд яадагчгүй явдаг гэж одоо ингээл одоо шүнж өнгөө шоудах ч юм уу ингээд одоо бол үстэ чатгаа болчихжээ гэл те нэг залуу насан тэр нэг 18-аас нэг тийм 25 насны тэр нэг юм хүний нэг тийм нэг хүчтэй акта те юунд ч ядардггүй нэг тийм нэг сайхан үе байжээ. Тэгээ би ингээд бодсон байхгүй юу? Яг тэр нэг гоё өөрийнхөө батарейнд пул байсан үед хүн юунд цаг хугацаагаа зориулж чадсан нь ирээдүйд амьдрах амьдралын тэр чигт нь шийдчихтийн болов гэж. Яг тэр гоё үе те одоо өөрийгөө боловсруулахт ч гэдэг юм уу, өөрийгөө цэнгэлэхэд ч гэдэг юм уу, зарцуулж чадсан өөрийгөө олоход ч гэдэг юм уу, зарцуулж чадсан усуд нь илүү бас нэг амжилттай тэ өөртөө гоё яг тэр үедээ өөртөө гоё цаг гаргасан усуд нь илүү гоё амжилттай яваад байгаа юм болов. А тэр үедээ л тэр гоё аагада тэр гоё одоо тэ яасан ч ядардгүй яасан ч ажирдгүй өстой нөө барын аманд гараа ихэж буцахгүй тэр үедээ одоо шоудаач ч гэдэг юм уу аль эсвэл одоо тоглоом тоглооч гэдэг юм уу тэр үед тийм юмд бүхэлдэн зарцуулсан усуд нэг одоо нэг л уцраа олохгүй яваад байгаа юм шиг надад санагдсан байхгүй. Тэгэхээр миний бодлоор бол тэр үед л ерөөсөө тэр үе бол ганцхан олддог боломж тэр үедээ л айгүй анхааралтай байх ёстой болоо гэж би хувьдаа тэгж мэдэж авсан шүү дээ. Тэгээ энэ тал дээр тоёр маань ер нь юу гэж бодож байна? Миний энэ гаргалгаа ер нь зөв үү буруу юу? Ер нь яг юу гэж бодож байна? Би энэ ойлгомжтой ярьсан уу ойлгомжгүй ярьсан уу? Ойлгомжтой ойлгомжтой. Аа. За би ч бол угсаал хухаа шоуч л байсан л да. Ер нь бол тэгэл ч их ойтон ер нь 10 жил эсэл шоуч юм байлаа шүү дээ. Сайн хурдл нэртэйгээр явжсан. 5 дахь удаа ингээс их шоуцсан байгаа байхгүй юу? Пах. Хараал. Аа. Гур дөрвөр хараалын Red Rock C хүүхдийн зөгийн харлуу Тупасын яриран Холливуд гэхэл ерөөсө тавдгаар ингэсэн гэхэд зөв баарыг онцгой дандаа эртний юм сонсогдчих шүү дээ. Тий, дандаа эртний. Тэгэл цаашлал метро болоод тэгэл оюутан болоод оюутанд очиж хэцдэж хэцдэж сайхан байсан. Оо шоуг бол зөв утгаараа 4 жил шоуж байгаа л ирсэн шүү дээ. Тэгэл ирээч гисэн тэгэл шоуцсан. Ер нь шоуцсоо шоус би бас тэг сайхан шоуч юм байна. Тэгэл одоо яг зэрэг заримдаа найзуудтайгаа ярьдгийн ингэж их шоудчих хооронд арай өөр зүйл юм хийжсэн болов дээрч байсан болов гэж ярилцдаг. Гэтэ тэгэл одоо нэг цаг хугацаа өнгөрцөн юм чинь одоо тэрэнд харамсаад явах бол гэж боддөг шүү дээ. Гэтэ өөсөөсөө төвшөөг хилдэх зүйлээ ядаж л тэр залуу тэр их энерги тэр их цус шингэн байгаа үедээ ядаж нэг зүйл бүр сайн хийгээд сурцсан болов үди тэр өөрөө хоолоо олоод идчих ч юм лөө тийм ээ. Гэтэ бүр сайн хийж чаддаг шүү. Тэгэхээр яг одоо бол өөрийнхөө алдаа гэх юм уу? Бас тэр үстэ би алдаа гэж нэг хэлэх дурггүй яг уу. Шоудсан надаа их юм өгөөгүй ч гэсэн ер нь эргээд дурсахад бол аж аргалтай л байсан. Аа.
Тий. Тэгтээ бол нэг юм өгөөл ин гэсэн ине тэр гэсэн юм байхгүй шүү дээ. Ямар л юм өгөө гэж тэ. Тийм эсвэл бүжгийн эвсэлтэй л болсон баг. Бүжгийн эвсэлтэй л болсон баг. Тэрнээс биш. Нэг ч олон юм байхгүй. Яг маш олон хүн таньдаг болсон. Аа. Тий, ер нь үеийнхнийгаа бол ер нь бол бүгднийг мэднэ. Аа. Тий, тэрнээс биш бол нэг сүртэй нэг юу яасан юм байхгүй. Тэгэхээр бол яг чиний юутэй бол за санал бол бүр зөрхөн чаашаа. Гэтэ бол ерөнхийдөө бол нэг л байна. Тэгэхээр одоо өөрийнхөө энэ гаргасан жижигэн алдааг бас хүүхдүүдтэй л одоо өвлж өгөхгүйсэн л гэж бодох юм байна шүү дээ. Тэ тэрнээс чиш бол нэг айхтар. Тэ тийм л энэ да. За. Бас Я миний хувьд бол одоо тэгэж бодож байгаа юм да энэ шоуд нь ингээд ааж хэрэг дээр сонсох чинь. Дэвээ бол тэгж л бодож байгаа шүү дээ. Одоо тэг өнгөрсөн цаг хугацааг тэг буцааж болох биш харамсаад яах вэ? Тэр үедээ сайхан ч байсан уу, муухай ч байсан уу тий? Гэхдээ зүгээр шоудхаас хүн өөрөө нөгөө нэг юу авах өдөө гэж харахад юм болол юу ч авч байгаа юм шиг харагдахгүй л байна. Гэхдээ бид нар нөгөө өөрснөө мэдхгүйгээр энэ амьдралд хийж байгаа үйлдэл тааралж байгаа хүн болгоноос ямар нэгэн зүйл сурч идэг юм шиг надад санагддаг байхгүй. Одоо жишээ нь нөгөө нэг муу хүн төр гэж төрдөг үү хүн үнийг л муу олгодог гэж боддог юм би. Ер нь бол хүн өөрөө нэх муу төрчихгүй те одоо нөгөө юу гэх нэг духмхан дээр ингээд 666 гэсэн өмнө төрдөг кино үзсэн шүү дээ нэг тийм айн шиг юм шиг. Яг амьдрал дээр бол тийм байхгүй л байх л да. Гм тэгээд өөрийнхөө нөгөө үдд туулж байгаа амьдралаас хэн болох төлөвшөн мэдрэгчл байдаг бах. Тэгээ одоо тэр яг шоудлтынхаа үед дээр нөгөө одоо тэрийг хайж чадаагүй гэдэг юм уу. Тэр нь илүү их таалагдаад тэр чигээрээ явцсан гараа дүртэл байж л байна шүү дээ. Одоо олч тиймэрхүү байдалтай байж идэг хийж бүтээсэн юмгүйч гэдэг юм уу. Гэхдээ тэр юм чи өөрөө өөртөө сэтгэл хандлан байгаа бол тэгэл болоо шүү. Тэгээд тэгж л бодож шүү дээ. Яг тэр залуу насны тухай тэгэхээр одоо нөө шоуд гар чинь яд чил одоо охин мохин найрах гэж явж байгаа л гэсэн чинь эхлээл нэг буруу ярьж бүтлгүүтэй л хоёр дахьос нь нэг арай гайгүй нааштай гурав дахь дээр нь нэг охин мохин найраа аваа авчдаг ч юм уу тийм үстэ тэр чинь хөөх хүний нөгөө яриа хөгжөөд байгаа юм шүү. За ямар ч хэсэн нэг иймэрхүү төрлийн октод байна нэг ингэж яривал болонтоо гэдэг. Нэр бид нар мэдгүйсэн юм шиг суралцч л байгаа хөөхгүй. Бас гүн нөө нэг бас охтуудтай ярь чадахгүй гарвал байна шүү дээ. Аа. Тэ? Очоод нөгөө юу ярихаа мэдэхгүй ч гэдэг юм уу. Эсвэл олвол тэний тэнийг юм яриад идэх ч юм уу. Гэхдээ тэр нь яг надад л ч юм уу бид нэр тэнийг санагч идэг. Тэгэхээс бас гоё уяраад гарвал байна шүү дээ. Зүгээр өстэй. Хөгжим барайл нэг одоо миний таньдаг тийм найз байзуул байж л байна бас. Аа. Ингээл бүгдээрээ сууж байгаа л ууж муу хараад али гитар авьд иргэл. Тэгэл гитара барайл дуулаа сууч. Цугарч нөгөө цуг байгаа эрэгтэйчүүд амар уурлаа штэ. За одоо юм ярья гэж. Аа, хэд ч юм бүгд шаваа суучж байгаа юм чинь тэгэл тэр чинь бас тэрийг сурсан л биш үү? Би бол тэр их сурсан штэ. Аа. За би бол одоо гитара барих юм бол ер нь маяглуулах юм байна гэдгийг өөрөө мэдсэн байгаа аахгүй тэр чинь одоо олон жилийн дундчаар. Тэр шиг тэгэл одоо яг шавуудахыг одоо зөвч хийж байгаа юм биш зүгээр яг зөв үед бол бүл аахгүй одоо манайхан нөгөө нэг шоуд гэдэг юмыг арх уугаад дараа нөгөө гараа зодлоо цохилцоо гэдэг юм уу гэр бүлийн хүчир хийлэл гэдэг юм уу эмхтэн өмнгийг одоо дарамталдаг юут я одоо нэг тийм нөө сохтуугасаа болоод те тэгэл одоо энэ нөгөө бие өмнөлтийг үүсүүлдэг энэ тийм тийм буудлуудыг дүүргэж одоо тэнд гимт хэрэг гардаг ч юм уу энэ талаас нь л бид нэг өөрсдөндөө тохиолдож байгаа юмар л хараад одоо буруу л гэж байгаа болохоос би болоод Нарийн цэнгэнийг бол нэг их буруу юм гэж бас боддгоо шүү дээ. Зүгээр яг хүн яг хэмжээндээ энэ чинь нарийн цэнгэлгүй байх уу? Тийм ч дээ. Өдөр болгоо ажил одоо л өдөр болгоо хүүхдээ хараад байгаад энэ юу аах вэ? Хэрвээ хүн үнэхээр тэр нь стрессийн тайл чадаад яг аль хэмжээнд очоод ямар байдалтай айгүй гоё өөртөө тийм тааламжтай байж чадчихын тэр хүртлэх тэгэл яваал тэр гайг хязгаарлал чадчих байгаа бол бас над л зүгээр санагддгийн. Тэгэхээр одоо манайхан нөө шоуд нь гэхэр хахан ухаа шиг уугаал тэгэл хэрвэл зотон болоод ер нь шоу гэх нэг тийм л юм төсөөлдөг үсттэй. Тэгэл одоо на баара хаа гэж архитектийн үүр уурхаа гэж тэгэхээс биш яг ороод бас нэг айтаахан шиг
баарнд ороод нэг хэд гурван пив уугаал эсвэл пив уухгүйгээр би зөвхөн усуугаад бүжгэлж байгаа хүнийг гэсэн би зөндөл харсан штеп. Бүжгэлэх гэж л баарнд очдог. Тэгэлстэй тэнцэл тэгчэл тэгчэж байгаа штеп хөсөн гооч бол ёо ёстой гоё боллоо гэж гэрлүүгээ хайчиж идэг те. Эн чинь шонголт л уус тэр үед. Тэр үед уух нь гол нь шээ. Тэр чинь би бол тэр хараад надад айгүй гоё санагцсан. Өөрөө ч их гоё бүжгэлдэг. Тэгэл айгүй гоё утгаар нь яг шоуж байгаа байхгүй төс чи одоо Тингээ зал зугаа тэнгил шинж гэдэг юм уу юу гэх юм те одоо залуучуудын тэр яг аль хэмжээнд яаж хийх үү гэдгээ мэдээд яг л нэг тийм хэмжээгийн тааруулгал юм бол бас буруу ч юм биш байх л та би үгүй гэж дутдаг. А тэгээ залуу насны тэр одоо нөгөө яг ийд үйдээ хийж үтэх тэр бол би бол тэгж л бодчих юм зүгээр яг юмыг бол бас заавал нөгөө насаар нь чадгаарлах надад бол нэг тийм юу санагддаг байхгүй. Тэр нэг жоохон хайрцангуй ойлголт биш санагдаад байдгийн. Одоо та нар ингээл харахаар одоо энэ хэрвээ мөнгөтэй баян болсон хүнийг амжилттай явж ийн гэж харах юм бол одоо байгаа баячууд чинь өвөг залгамжлаагүй бол ихэнх нь ер нь 40 гарцсан, 50 гарцсан хүмүүс байж байгаа байхгүй. 50 хүрээл баяжж байгаа, одоо амьдралынхаа их хөөсрөг олж байгаа гэдэг юм уу. 40 хүрээд олж байгаа хүмүүс зөндөл байна шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс урд нь юу хийж исэн? Бас л тэрэнд хүрэхийн төлөө хөдөлмөрлж исэн л гэж ярьж байна. Гэхдээ тэрэн дунд нь зугаа цэнгэл байсан л үуч дараа шүү дээ. Тийм үстэй. Яг ирч хүчтэй тэр залуу насныхаа ийж яг хийж бүтээх цоглог ууд дээрэ гэдэг юм уу. Юу гэдгийг одоо ядархаа мэдхгүй, ядарсан ш тэрийг тоодгүй үе дээрэ ш гэдэг юм уу. Тэ одоо энэ нэг юм миний сонсч ирсэн юм байна л да. Яг үний юм уу, худлаа юм уу мэдхгүй. Англ гэсэн санагдаад ахын нэг залуу 7 хоног дараалдуулж 2 ажил ээлжиж хийгээд унтахгүй нөгөө өөрөө ирчүүч аавн гэд энэ нөгөө energy drink уугаад тэгж чаад нас барцсан гэд 2 ажил нөгөө 7 хоног гихгүй мөнгө хийх гээд. Тэгэд энэ бол яг нөгөө чиний саяны яриад байсан одоо тэр ирч хүчний чинь гай л та. Би бол тэгж л харсан. Залуу хүн нөгөө өөрөө тэр нөгөө залуу бие махбод гэдгээрээ тэ хажууд нөгөө нэг тэгээ energy drink уугаад яваад болоод байгуут нь ингээл болоод ийн гэд бодоод байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг тэр чинь юм амьд бие махбод нөгөө ид эргэтнүүд байгаа болохоор тэрнийх нь үйл ажиллагаа доголдоод одоо тийм байд төрсэн байж таарна шүү дээ. Өөрөө нөгөө би урдны дугаар дээр ярьжсэн нөгөө нэг юм өргөж чадахгүй хөлний булчин татаад бүр сэтгэл байсан ч гэсэн явж чадхаа болоод яг л хэрэг шиг болчихж байгаа байхгүй. Чинээ сэтгэл байсан ч гэсэн нөгөө нэг бинд хийхгүй. Тэгэхээр би бас яг энэ тал дээр би одоо уй тэнгийнхэн даа гэдэг юм уу залуучуудаа мэдээгүй ер нь сонсож байгаа бүх хүмүүст л ер нь аливаа зүйлийг хэмжээг нь хэтрүүлэх юм бол хортой байна л гэдгийг бас хэлмэр санагдаад байгаа байхгүй. Тийм тэгэхээр нас нь бол надад бол нэг чухал биш санагдаад байгаа. Хүний хөдөлмөр зан чанар л хэрэгтэй байдаг бах. Тууштай зан чанар. Одоо бид гурав энэ подкастыг бас нэлээ олон настай ч юу ахтай биднээс ахмад ах ч гэдэг юм уу ихч ч гэдэг юм уу хүмүүс сонсдгийн юм шиг ажиглагдсан бичсэн дарамтлагуудыг гарч яхаад тий. За тэгэхээр одоо би хэлнэ гэхээсээ илүү тэр хүмүүс маань биднэрт зориулж үжид тууснасаа бас бичиж үлдээвэл их айтайхан байх болов уу гэж бодож байна л доо. Тий. Миний хувьд бол өөрийн бодсноор өөрийн үжид тууснаас гэдэг юм уу нэг энэ зэрэгтэй л хариулт байна да найзуудаа. Асуулт нь байлаа. Бүр төвчөөгийн хариултыг сонсож бүр төөрөлтэй явчих юу асуучлаа гээд. Нэрээ. Би саяг асуултаараа хариулсан уу? Бүр холиг нартуул айчих. Нэр юу болох айчих нь вэ? Зүгээрээ, зүгээр. Нэрээ төвчөөгийн сүулт гаргасан тэр ID ямар гоё юм бэ те? Сонсдог улсууд жоохон бидрээс нэг те Ахмад гэж боддог улсууд ах юм бол өөрсдөө шүү дээ. Бид нэг бас нэг ахмад хүн байх юм болоо. Оо зарим чи зарим усууд чи тийм бодолтой байдаг юм лээ. Тий, надад тэр айгүй гой санагдсан шьд. Хараас надаас ах байгаа байхгүй. Тэгэхэд би ингээ ахаа махаа гэсэн чи юу яриад байгаа юм те? Чи бид хоёр яг л адилхан амьдарч байна. Би чамтай яг л адилхан увц юмс чи. Би чамтай адилхан хөгжим сонсдог гэтэр гээд чи үзэл бодол нь яг ерөөсө хөгшрөөг байгаа байхгүй. Тэг би тийм намайг ахаа гэж хэлдэг те. Энд чи над амар хөшөрдгөө юм биш үү те хөшөө. Тэ. Би бас ингэж хараад байна шүү дээ. Би энэ хөшөөлт гэдгийг юу гэж ойлгохдаг гэж. Тэ. Ерөөсөө л
энэ цаг үетэйгээ хөл нийлүүлж алхаж яваал тэр би физиологийн үед тэр хөвгшөлт гэдэг бол ойлголт надад байхгүй юм шиг санагддаг шүү дээ. Тэ? Би физиологийн үед амар залуухан одоо л нэг 18 20 хүрж байгаа мó гэсэн мөртлөө тэр яриа үзэл бодлынх нь тэр хайрцаглагдсан байгаа байдал тэр юу мөн ингээд амар хөвгшин маневртаа хүүхдүүд бас байна. Тэгэхээр ерөөсөө тэр хүний хөвгшин настаа гэдгийг ерөөсөө үзэл бодол тэр хандлага тэрийг тодорхойлдог юм болоо да гэж би хотсон. Өөрийгөө би хөвгшин гээл тийм үзэл бодолтой тийм хандлага ажиглагдаад өгөхөм кеч таны хөвгшин гээл тэгэл явж штт тийм эсвэл. Дат хууны л юм багтаа одоо бас нэг ахархах ч юм уу тийм бас дуртай хүмүүс байдаг штт тий. Тийм бах уу. Ганц нэг хүн насны зүрхэн дээр ахын дээр гэдэг хүмүүс байна аа байна гэж. Тэгээ ер нь тэр ер нь зөв үү ер нь. Тэгээ тэр хүн дээр зөв шүү дээ хөшөө. Тэр чи одоо юунд хуур бах уу? Тэ? Наад нэг тийм онцтой биш санагддаг юм аа. Гэхдээ яах вэ тэгэл дур биш одоо над таалагдахгүй бол би чийлэгдэх шүү дээ. Ааха. Ахын дээр гэдэг хараа хөшөө л гэдэг шүү дээ. Тэгээ яах вэ тэгэл Ааа. Юу л ихтэй. Хүн үнийл юм байгаа юм даа. Тэр чинь буруу зөвч гэж юу ах вэ? Тэг. Бас нэг тийм дуртай хүмүүс бас байгаа хөө ахархах, байгаа хаач гэж байж л байдаг шүү дээ. Тий. Буруу юу ах вэ? Зайлуулч байх. За, өөр сонсоо. За, за одоо ингэ төгшөөгийн сэдв ингэ энэ түрээ дууссан байдгийг. За, одоо та хоёр маань одоо сэдвээс өгтөө. Үчийч өөрөө хэлэхгүй. Өөрөө хариултаа хэлдэг юм уу? Гэхдээ би зүгээр өөрийнхөө үзэл бодлыг л хэлсэн юм байна. Миний үзэл бодол бол ийм байна. Би иймийг ойлгож авсан юм аа, тий? А тэгвэл шоудаа тэрхгүй юм. Чи шоун дэр биш. Би залуу ирч хүчтэй насан дээрэл ирч хүчтэй. Тий. Ирч хүчтэй тэр нөгөө барын аманд гараа ихэс буцгааргүй, тий? Яач шоудсан маргааш нь яач зөв зүгээр байдаг тэр гоё насан дээрээ би хэлээд байгаа хөөхгүй. Өөрийгөө олоход тэр гоё ирч хүчээ өөрийгөө олоход өөрийгөө боловсруулахад өөрийгөө танихад аялахад зориулчих юм болвол одоо ингээд яахаа мэдэхгүй 30 хүрчээ 40 хүрчээ одоо ахын проблемээсээ салж чадахгүй яваад байгаа улсууд нь тэгж харагдаад байгаа болоо да гэж би хувьдаа тэгж бодсон байхгүй да. Ерөөхдөө бол тийм. За тэгээд зүгээр энэ чинь би энийг юунаас орж харсан бэ гэх ингээд янз янзын юмнаас харж ин л та их орныхон нийслэл Улаанбаатар хотод амьдарч байх та тэгээ өөрсдийнхөө ахын проблемээ өдөр тутмынхаа проблемээ ч олегтой шийдэж чадаагүй ч улс их орныхон проблемыг шийднэ гэе яваад байгаа улсуудыг л харахаар за болооч төгшөөлт гэж юм санагцсан. За болооч гэдэг юм. Тийм болоо. Миний өгшөө болоо гэмээр л тий. Чи зүгээр өнөөдөр чи зүгээр машиныхаа бензиныг тэрнээ санаа зовхгүй ихлэ болчоод дараа нь улс их орны хөгжил ярилтаа тий. Над дистрал нь тэгвэл илүү тэх юм бол тэр хүн чи өөрөө тэх юм бол битгий л да би тийм биз дээ. Энэ миний төлөө юм ийч чадах юм бай. Ихлэ өөргөө за тэгэл аамир тийм юутэй. За мэдхгүй хүн болсон болохгүй. Өөртөө зөв шттэ угаасаа яа чи гэр бүлээ өлгтэй авч явж чадаагүй чи улс төр авч явах гэж юу байх вэ бас тийм ч үстэй. Угүй энэ заа нэр дэвшиж байгаа усудаас хамгийн утгагүй юмнууд нь заа. За яг энэ усуд айгу утгагүй байна заа юу. Улс их орон хөгжүүлнэ гэхээр айгу утгагүй байна. А дээрэс нь ингээд одоо дөнгөж амьдралаа эхэлж байгаа жоохон одоо жоохон гэж хэлвэл одоо бас нэг ахрахсан болчих юм болоо те дөнгөжл амьдралд хөл гişгэж байгаа одоо залуучууд уус төр яриад эх орноо хөгжүүлнэ тэр гэж яриад хахаар бас утгагүй байд. Тэр усуд гоё амьдрал та нар гоё дурлаа те гоё гэр бүл зохиогоод тэгээ хүүхдтэй болоод хүүхдийнхээ тэр ад жаргалыг харал та тэрнийхээ дараа эх орны хөгжил тэр уус төр гэлдэ. Би үр тэгчмээр санагдаад байгаа байхгүй. Үнэн үнэ. Тэ тоггу санагда. За тийм байна да. Тэгээд одоо ингээд юм болгоны одоо Монголд байгаа хамгийн сайхан амьдрал гэдэг юм уу? Эрх мэдлийн оргил нь их хурлын гишүүн гэж бодхоол болчих хэрэгтэй юм шиг санагдаад идэв надаа.
Улс төрөлд орох юм бол хамгийн мундаг нь л олон гэж бодцоод юм уу яах гэдэг одоо мэдгүй. Тийм бодол бас их байх шиг байна. Тэгээд энэ миний харж байгаагаар энэ ах нар бас хөл гарынхаа үзүүрт мө залуучуудыг их үрч яах шиг санагдаад байдгийн. Нөгөө нэг хурдан баяжчихсан хүсэл дээр нь тоглолт хийгээч байгаа юм шиг санагдаад идэ одоо тэгээд. Бас нэг хүн болгон нөгөө нэг улс төрд орж ийж амжилттай ажиллаж амьдрна гэж бол байхгүй л байх л да. Тэгээд нөө бүх мундаг одоо мундаг залуучууд орж ийл гээд энэ яг салбар салбарын мундаг залуучууд одоо юу гэдгийг их уралд ороод салбараа хаяад явчих юм бол тэр яг уу тэдний зөвлөж байгаа юм би удирдлагын төвшөнд нөлөөлмөр байна гэж ярьж л байгаа юм л да. Гэхдээ хэрвээ гихч юм бол нэг сайн юмж орчих юм бол хин одоо тэр үлдчихэж байгаа өвчтөн хүмүүсийн ша аврах юм тиймтэй. Одоо нэг сайн эдийн засагч нэг одоо их айтах явж байгаа компани захирал орчих юм бол одоо цаашдаа хийх бас юм хязгаарлагдад тийм үү эсвэл одоо тэндээс одоо бас хэцүү л байна л да энэ нөгөө нэг яг бизнесийн салбарт миний харж байгаагаар бол төрийн дарамт их байдаг болохоор одоо тэрнээсээ гарах гэж л бас их хүмүүс тэмцээд тийшээ орж нөгөө нэг одоо өөрийнхөө бизнесийг хамгаалж хийдэг юм уу харахгүй ихэнд бас орж иж магадгүй л гэж би бодоод ирдэг. За мэдхгүй одоо чи мэдхгүй юм аяраад яах вэ? Энийг нь хасчихгүй юм шүү. Энэ бүр заваарсан юм болно гэж боддог. За. За яах вэ? За одоо та сэдвээ эхлэх үү? Та сэдвээ нээвэл ямар вэ? Баах нь уу? Одоо та? Надад нэг ийм юм байна. Би түрүүхэн л бодчихлоо. Одоо би гэр бүлийн тухай юм ярий да. Гайхалтай. Гэр бүлийн оролцоонд одоо нөгөө энийг ярьсан уу? Ярьсан билүү ярьсан яриаггүй л та хоёрыг сонсож байгаараа. Гэр бүлийн оролцоонд нөгөө нэг данс барьна гэж нэг юм байна шүү дээ. Одоо нэг гэр бүлийн. За санхүү базаа за. Тийм. За энийг одоо ер нь хин нэг нь базчих юм уу? Эсвэл хамтын оролцоотой байх уу? Одоо чинь миний яг тодтох гээд байгаа юм болов уу жишээ нь ийм хүмүүс их байна л да нөгөө нэг одоо тийм нөхрүүд байна л да. Цалингаа буухаар их нартай аваачаад өгчдөг. Бүгдийг өгчдөг. Аа тэгээд өөрө төрөнд нь оролцодгүй зүгээр л ажиллая гэдээ явж идэг. Эхнэр ардуур нь одоо хоол, хүнс, нөгөө мөнгөний хүргээд байж идэг ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү байдлаар зүгээр миний бас нэг сонирхож байгаа юм яг энэ дээр та хоёр яг ямар үзэл бодолтой байдгүй нөгөө гэр бүлийн дансны хувьд ч гэдэг юм уу. Тэгээд тусдаа байх нь зөв үү? Та хоёрын хувьд ямар байдалтай баа нөт гуруула ярьж байгаа болохоор л асууж байгаа шүү гэхээс биш манайс одоо нэг айлын тэр данс манс руу орох гэж байгаа биш зүгээр яг хуу айл төвшөөч одоо сүүл рүү бор данс руу ороод хийх үр амар амар гэдэг юу атал таа гэдэг одоо уурлах хэрэгтэй шүү чи миний картны нууц дугаарыг авах уу гэдэг одоо мөр амар юм боллоо энэ чинь гэдэг Тэгээ тоори юу дэнийг одоо юу гэж бодож байна? Энэ тал дээр ямар байр суурьтай байдаг вэ? Манай аав би аавар хэлэх юм бол манай аавын хүүхдүүд бол мөнгө авчраад манай ээжид өгчдөг байсан байхгүй юу цалингаар. Одоо биштэй яг тэр үеий их их нийлэх одоо дүр зураг тиймэрхүү байсан байх гэж би бодож байна. Яг нөө бусад хүмүүсийг мэдхгүй болохоор би аавыгаа л хэлсэн л да. За тэгээ залуучууд энэ тал дээр юу гэж бодох юм? За. За яг очроо хэлэх үү би эхлэх үү? Чи эхлэе. За. За хариултыг болгоё гэдэг. За тиймээч юм байна. За. За миний хувьд бол нэг юм хоёр юм байгаад байгаа юм шиг надад ажиглагдсан байдаг юм. За нэг нь юу вэ гэхээр оролцоо гэдэг юм байна. Олж ирэх. Одоо тэр гэр бүл чинь санхүү олж ирэх гэж нэг юм байгаад байгаа шүү дээ. Гаднаас мөнгө. Энэ дээр бол юуээсөө хоёулаа оролцоотой байя. Энэ нь илүү зөв юм шиг санагдсан. А нэг нь олж ирдэг, а нөгөөх нь тэрийг зарцуулдаг байхаар бас жоохон хэцүү. Тэгэхээр хоёулаа 50-50-гээр олж ирдэг бай. За 50 гүмэ гэхэд эрэгтэй нэг 70%-тай эмэгтэй ч гэсэн 60%-тай 30%-тай тий. Оролцоотой байдаг байж ч эн чинь Энэ хүний мөнгийг яаж олж ирж байгаа гэдэг үн цэнийг мэддэг юм болов би бинээ мэдэх юм болов а үн цэнийг мэдэхгүй бол тэр хүүхэн чинь дуртагаараа орж ирсэн мөнгөөр яах вэ тийм шүү баав н ийм юм аав н тийм аав н тэр гэлж байгаа болов гэж би хувьдаа зүгээр хартын шүү бүгдийг нь хэлж байгаа юм биш шүү тий зүгээр
тэр нэг ингээд янз янзын юм нөхрөөр ахуулаад гуйлгаж байгаа ч юм уу ингээд авч мавж байгаа нь бол тэр мөнгө олж ирэх явц нь ингээд бүр ингээд 95 ч юм уу 5% ч юм уу ийм болцсон байгаа нь тэгдгийн болов ч харсан. А хоёулаа ингээд яг тэгш оролцоотой байх юм бол илүү амьдралдаа итэхтэй илүү одоо би нэг энэ тал дээр их ойлголцох юм байна. За дараагийнх нь мөнгө ороод ирлээ хоёр талаасаа зарцуулах гэдэг юм байна. Амьдралдаа хүргэх. За энэ тал дээрээ бол миний бодлоор яа харахгүй ихтэй яг адилхан дүрэн бол яг адилхан. Хоёулаа энэ тал дээрээ бас оролцоотой байна. А гэхдээ эмгтэй нь эрэгтэйг бодох юм бол чүд чүд яг оо жоохон давуу эрэгтэй байна. Эрэгтэй нь үү? Эмгтэй. Одоо нөгөө мөнгийг одоо гэр бүлд яаж зарцуулах вэ гэдэг тал дээр 51-49. За 51-49 60 ч юм уу 60-40 ч юм уу тий? Яагаад гэхээр за одоо ингээ хоёр талаас ингээд хоёулаа ингээд за энэ сардаа нэг тий 50-50-ыг олоод ирлээ ингээд 100 олгочлоо. За одоо 100 төгрөгийг гэр бүлдээ яаж зарцуулах вэ гэх юм бол эмэгтэйгийн үгийг илүү сонсдог байх хэрэгтэй. Тэр эмэгтэй үн чинь нөгөө бид нар чинь нөгөө ирээдүйд их санаа зовдөг эмэгтэй чинь ингээд тэр гэр бүлийн нарийн ширхэг юмнуудыг мэддэг учраас за 100 төгрөгнийхөө 5 төгрөгийн тэрэндээ хадгалъя. За 10 төгрөгийн нийшээгээ хий. За 20-ын байрныхаа эндээ хий. За ингээ гэдээ ингээд эмэгтэйгийнхээ үгийг илүү их сонсдог юм байх нь одоо илүү зөв юм болоо гэж миний хувьд хардаг байхгүй. Тэгээ энэ зарчмаар ч гэсэн бит өөр ерөөхдөө бол явж ирдэг. Хоёул оролцоотой бай. Тэрнээс ч төвшөө ажил хийгээд тэрийн дөлгөөнөө юу яадаг биш. Тэгхийн бол би ядраад яах вэ? Нэг өдөр батарея суугаад би унах юм бол яах нь вэ? Тэр гэр бүлийн санхүү тэр чигтээ 100% зогсох нэ. Хоёулаа оролцоотой байгаад нэг нь ядраа унах юм бол ядарч тэр гүлийн орлого 50%-тай ч гэсэн ганхаад явах нэ гэх мэтчлэн. Энийг л бодож олсон байдгийм аа энэ сэдв дээр. За тэмээчин багийн хариулт ийхүү жаргааж байна. Тэр одоо нэг мөнгө олцоочуд ихнэртэй авчирч өгөх юм уу яах юм бэ? Гүйгүй харин хилэт юм уу? Дундаа тавинаа. Дундаа хоёулаа. Ширэн дээрээ гаргаж тавиад. Тий, дундаа. За 100 төгрөг олчлоо. Хоёулаа чи 50-ыг олоод ирлээ. Чи 50-ыг олоод ирлээ. Окей, тэгээ одоо яах вэ? Тэгээд эмгтэй тэрэн дээр нэг хуваарил зарцуулт бялуу хуваахын давуу ирэх нь эмгтэйд 60% юм эсвэл 40-50-51 ч байд юм уу? За, болоо баярлалаа. Тий. Тэгвэл нөгөө ари үр дүн нь тийм байхгүй айгүй муухай юм байлээ. Одоо ингээд би ганцаараа л олоо юм. Би чи хүн шттэ. Магдгүй нэг өдөр батарея дуусаа өвдвөл нөгөө эмгтэй орлогогүй шттэ. Эмгтэй тэр гэрүүд нэг 5% орлого олж ирдэг гэсэн бол нөгөө 95% орлого олж ирдэг гэсэн залуу өвдөд нам суул яах юм? 5%-аараа цааш амьдрал явахгүй шттэ. Тэ. Яруусо энэ л надад санагдсан. За, тэмээч юм баг болсон уу? Болсон байдаг юм аа. За, алтан дөрвөл. Алтан дөрвөл багийн ахлах. Огшроо яриа. За, алтан дөрвөлч те. За, ер нь бол ингээд айл гэрийг анзаараад тахад хамгийн нарийн нь данс оройд тах шиг байгаа юм. Аа, ингээд нэг цацтууд нь болохоор ер нь бол арт төв тийм ээ. Аа, дээрэс нь бас нэг юм гэр бүлд нэг харагдаад байт нэг зүйл гэх юм бол би бинээс мөнгө нуудаг. Тэ нэг ингээл цаашаа ингээл цалингаа авчихтаа нэг 50 цаа шимбтаал. Тэ? Аа, эхнэр нь ч гэсэн юу яхтаа цаашаа нэг данс руу байдсан цаасыг хэл ингээдэг. Аа, тийш нэг санагдаад байдгийн зүгээр ингээд энд байгаа гэр бүлүүдийг чи ажиглахад Монголд байгаа гэр бүлүүдийг чи ажиглахад. Аа, тэ манай гэр бүлийн хувьд яадаг вэ гэхээр хоёр талаас хоёлоо бас л төвшөөгийн хэлсэнтэй орлого олж ирээд. Аа, нэг сейф гэдэг нэг сайхан зүйл үүдэг. Сейф рүү гээчдэг. Аа, эхнэрийн одоо сангийн тал дээр оролцоо юу вэ гэх юм бол календар дээр бичдэг. Тэдний сарын тэдэн тийм татна, тэдний сарын тэдэн тэгнэ. Ийм ийм зардлуудаа эхнэр бүгд ингэ гаргадаг. Аа, нөхөр бол орлогоо тоолдог. За, нийтийн сарын хоёлынгийнх нь орлого тэд байна. За, тэдээс нь чиний зардлыг харъя да. Энэ сарын зардал аа, за ингэж төлөвлөсөн байна. Тийм учраас энэ ингэж дансна. Одоо энэ зардал байх нэ, үлдсэн юм байх нэ. За, хоёлынтаа одоо тэдэнд өргө үлдлээ. За, нэг ойлом одоо мөрөөдлийнхөө авах гэж байгаа юм чи юм уу те. Одоо юу гэдгийг цааш та байраа томруулах ч юм уу тэдэнд одоо тэдэнд өргө одоо дутлаа гэдэг одоо тэр төлөвлөгөөг одоо нөхөр нь гаргадаг.
Тэг нэг тиймэрхүү л юм байна. Тэрнээсээ шууд бол бид хоёр бол тус тустай данс бол байхгүй. Нэг л данстай, хоёр карттай. Тэг угаасаа картнаас мөнгө гаргахад хоёулынх нь мессеж одоо утсан дээр мессежээр ирдэг. Тэдэнд дүүрэг гарлаа, эдэнд дүүрэг гарлаа гэл орсон ч гэсэн эдэнд дүүрэг орлоо, эдэнд дүүрэг орлоо гэдэг. Тэгээд ерөнхийдөө нэг хоёр карт март гэдэг байхгүй, яг л нэг л карт. Нэг данс хоёр карттай. Тэгэл нэг тийм хүн маягаар л явдаг шүү дээ. Өөр өөрийнхөө нэр дээр карт данс уу? Нэг дансны хоёр шиг карт юм уу? Тий. Оо заатат. Тэгээ хоёулаа нэг нэг карттай явчих. Гэхдээ одоо нэг Apple Pay гэж нэг гоё юм гараад ирлээ шүү дээ. Гараад ирэх юм аах. Тэгээ энд байт юм байна шүү дээ, тий. Тэгэл ерөөсөө картны чирэггүй. Картны чирэг үгүй болсон. Тэгээр уцаараа нэг ингээл нэг жоох юмруу ойртуулаагүй л авчих юм. Тэгэл одоо карт чинь одоо ямар ч одоо баг хэрэгцээгүй болчлоо шүү дээ. Карт одоо зах зээлээс гарч шүү дээ. Тэг. Тэг карт одоо зах зээлээс гарч ийн. Карт юу гэдэг юм бэ? Юуны тухай яриад байгаа юм чи? Тэг тиймэрхүү л энэ да. Карт ер нь одоо ингээд биднэр дуусах гээд шүү. Одоо энэ манай охин мохон Эбунага уу юм уу яар ингээд ер нь. Аа карт хэрэгэлдэг байсан юм уу гээд. Карт хэрэгэлдэг үеийн. Тэг бараг л тий бараг л тэгхээд байгаа шүү шүү. Карт бол хадгалж байгаа жаазан тийгээд тавьчмаар юм шүү. Харин бараг л Тэгэх тиймэрхүү юм байна да. За улаан төрөвч багийнхан бас айхтар хариулж шүү. Улаан биш та алтан төрөвчтэй. Аа тий алтан төрөвчтэй. За манайх одоо Сэппл баг. Тэгэд нэг юу нэг шүү. Сэппл. Сэппл. Сэппл гэсэн сэппл. Манайх одоо яг тэгэд нэг хоёлаа дунд мундаа тавьж байгаа тийм юм байхгүй санагдаад. Байхгүй юу? Тий. Юу нь бол юу яадаг юм л да манайх нөө нэг яг ингээд гарах зардлууд тодорхой байдаг байхгүй. Тэгэл тийм болохоор би тэрийгээ ингээд нэг хэсгийг би ингээд төлч ингээд чи тэрийгээ ингээд яач нь маач нь гэл хоёлаа бүх мөнгөө нийлүүлж ягаад бодчих. Ингээд сард яхад нэг тийм нөө орлого юу нь тодорхой байгаа шүү дээ. Тэгээд нэг тэд байна. Тэгээд ингэн гэл тэгэл эхнэрийн данс нь үлдсэн мөнгөн ч юм уу юу нь байж юм. Гэхдээ би бас яг тийш нэг эхнэрийн ха данс руу ороод ингээд үстгүүлдэ ер нь тэрийг нэг сонирхолтой айлуу чи яаж энэ одоо хэд үлдчих юм бэ над нэг тийм байхгүй би өөрөөхөө юмар л одоо ер нь бол яг нөгөө нэг ажилла хийчээ цалингаа авчирч өгдөг хүн бол би биш аа тийм би бол тэрнтэй нэг жоохон санал нийлдэг байхгүй яг түүхээр тэрийг би зөвөр өөрө тгийж боддгийн бас нэг бүх юмнаас нэг зугатаад байгаа юм шиг санагдаад байхгүй надаа одоо жишээ нь би мөнгө нь олоод ирсэн чанд өгсөн чи одоо наадахаа хүрэгч гэдэг юм уу тэгэл нөгөөх нь ямар нэгэн шалтгаан гараад тэр сард нь арай жоох илүү мөнгө гардаг ч юм уу тийм тохиолдол зүйлд нь би тэг өгсөн бидс одоо яагаад хүрэхгүй байж гэдэг юм уу тэг тиймэрхүү юм болохоор ер нь бас миний л бодол шүү дээ ер нь бас их илүү их оролцоотой байж тэрний нэг тал ачаагийн чи ядахтаа үүрч идэх ч юм уу тэ би нэг юм ин хариуцсан баймаар байна л да энэгээр би бол бас зүгээр яг хөө бит хоёр тус тустай данстай хоёлаа энэ нэгийгээ ингэн интер гэж хэлж байгаа бол биш аа гэхдээ оролцоотой байл гэдгийг би хэлж байгаа байхгүй би бас энэ юу нэг зөв шийдэл байх гэж боддгийг бид нар бас мэдчих хэрэгтэй нэгдүгээр та хоёрдугаар юм бол ирчүүд илүү их орлого олдог, эмгтээчүүд арай жоохон бага орлого олдог ч гэдэг юм уу? Энийний би бас нэг жоохон эсрэг байдлаар байдаг. Надад одоо энд ирчээл хэл босч мэдхгүй, ихнэр маань ажил хийлгээл, ихнэрийнхээ мөнгөөр цалин гарна, одоо байрныхаа төрөөс мөрөөсийг төлөөл явж исэн сарууд бол байна. Тэгээ тийм бас гэхдээ яг тийм нөгөө сураагүй юм болохоор чи тэрэн дээр жоохон бухимдтгэл юм байлээ. Анх ирснээр дараа. Тийм болохоор бид нэр трийг ер нь бас яг хөдөлгөөний зөвшөөрөх хэрэгтэй юм шиг надад санагдаад байгаа ихтэй хүмүүс эмгтээ өнгө чамаас илүү орлого олж иж болно. Тийм мөнгө эмгтээч зөндөл биштэй. Тэр хөдөлгөөний зөвшөөрж явах хэрэгтэй. Бид нар энэ нэг мөнгө зарцуулалтын дээр оролцож явах хэрэгтэй. А оролцоно гэдэг чинь яг амар нарилж марилаа тий одоо юу гэдэг юм болгоны ингээд юм гэсэн үг шүү дээ. За тэгээ миний нэг суултал бол биш дээ авна гэсэн юм аа авчдаг нэг тийм жоо өвөрлөгэн замтай. Тийм болохоор би ер нь
тэрнээс л өөр дээр л би бодлогийн эмгэгтэй хүн ер нь бас нэг тийм тооцоо мооцоо гаргасан юм дээр бас их айтахан сайн байт юм шүү. Яг нэг нарийн тооцоо за одоо ингээд энэ сар ингэсэн шүү. Манай үндсэндээ базад хилчэн л дээ. За одоо энэ сар ингээд ингээд ингэсэн шүү. Тэр тэгээ шүү. Энэ ингээд шүү гэдэг. Тэгээд тэнгуут нь би тэрий чин бодно үргэлжлүүлж. Аа. Аа за тэд ингэсэж байгаа юм байна. Дид ингэсэж байгаа юм байна. Гэсэн нэг тийм юм уу яа. Тэгээд л ер нь ихэвчлэн манайх ч одоо нөгөө яаж ч одоо тус тустай байхад те одоо ч тэгээд бүх юм нийлээл цугл байгаа юм чи. Нэг л гээд амдирж байгаа хүмүүс ч одоо тэгээд нэг ийм ийм асуудал гэж хоорондоо яриад тэт тэт байгаа юм байна. Одоо ин ким аа гэнэ. Манайх ч ингэ нөгөө огцом ингээл гойвал ингээд ахын байхгүй л те. Бүх юм ингээд тогтмол сар болгон татагддаг мөнгөн тодорхой те. Гинти юм байхгүй. Гинти юм байх юм бол одоо хүүхдийн төрсөн өдөр мөдөрч гэдэг юм уу? Тэгэл одоо хоёлаа ярьчин дэрэсэн цаг одоо ингээ Монгол явж шүү хүмүүс мөнгөө барсагаар ингээл тэрнээсээ тэгээд ингээд хоёлаа энэ мөнгө ингээ гарчих юм байна ч гэдэг юм уу те. Тийм байхлаар одоо шинэ гэртээ нэг шинэ юм авахлах юм болов за одоо хоёлаа ингээд ингэч юм болов тийм авч болох юм байна гээл ер нь ярилцаад яг тэр дараалалаа л мөнгөө наашин цааш нь болож хуваарлж байгаа л тэгж хийдгэл те. Тэр хүмүүс нэг хадгаламжийн тал дээр ч юм уу нэг тийм нудас байна л дээ. Тэгш нөө бүх юм одоо энэ чинь нөө гэрээ хэгэл яц автоматар гарчна. Тэгээд дөнгууд нөгөө өгдөж байгаа мөнгөн дээр л тоолно гэсэн үг шүү дээ. Тэгээд бол яг тийм санхүүгийн гэрээ тооцоон дээр би эмгэгтэй хүнийг ер нь их мундаг л гэж боддгийн. Биш бас өөрөө ер нь тал бол гээл тэгэл нөө нэг октод мохтодтойгоо гараа явчих юм бол баларчдаг аахгүй. Контрол авахгүй. Тэс тэнц чинь байхгүй болно шүү дээ. Замдаа намайг уйраагаар хостол. Биш ихэндээ нөгөө тооцоотой явж байгаа л заа одоо ингэж штэ эн чин тэгэл штэ гэл нөгөөхөндөө тайлбарлаж ийл нөгөө чи штэ 3 4 янзрын юм яриад тэгэхэр нь боддох гэж аа үгүй яа тийм юм мөнгө авч байгаа болохоос ам авч байгаа шиг л. Аха. За тэгээд оройн нэрэд нэг загнуулж өгөөл тэгэл маргаашнаас нь буцаад амдрал руу гарах юм аа. Тэр жоохон илүү юм байна шүү. Аа. За тэгэл нэг манайх нэг тиймэрхүү байдалтай л байт юм да. Өөр хөдөлтэй юу? Би чамайг нэг охиныхаа талаар ингэж ярихаар яг л ирээдүйн би харагдаад байна. Атаа дагдаа тамаас бас төстэй байж гэн шүү гаш өгшөө энэ эмгэлтэй хүмүүс ч юм. Энэ хүүхэд нас нь одоо манай охин бол одоо том охин л ер нь их хэвчлэн тэг нөгөө том 7 настай болсон болохоор юмны наан цааныг мэднэ. Одоо энэ гэртээ ингээд ё моо жоохон буруу та загнуулж магнуулаа тэнхээр натурал уурлаад байтий. Ааха. Би бүр гайхаад идвэхгүй ээжтэй загнуулчаал биш нөгөөдхөө харагдах гал ээж мэлээс нь хамгаалал урдуур оороо нууж байгаа л өөр өөрөө мөрөнд нөгөөдхөө авч ордог ч юм уу. Тэгэж авч орчод биш өөрөө загнуулна шүү дээ. Яагач өмөрсөн юм бэ тий. Ааха. Аяг угаах болоод аяга угаага зогсож байгаа натурал уурлаа. Тэгэл тэнгуч би чи тэгэл заримдаач биш нэг тоохгүй тэгэл чимээгүй л заримдаач бас нөгөө чи чаарахаар өрөвдөл тоогоол аяг маягнаас нь угаалцаал арчиж өгөө тэгж байгаа загнуулна бас давхар тэг ингээд би ястаа багасаа ийм эмхтэн чи ийм юм байна ингээд штэ нэг удаа над руу нэг амар уурлаад гудамжинд тавьжгаад яалаа уурлаадсан. Тэгээ зөндөө ярьсан би нөгөө чи чи аргатаал тэгээл хоёлоо явж байгаа л яриалсэн би чи одоо ингээд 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 чи би л өмнөө л хэлж байгаа шүү дээ одоо ингээд аав мэдсэн байна амины охин ингээд яг яах гээд байгаа юм тестэ. Аха. Чи одоо ингэсэн тэгэхэд чи би чамайг тэгсэн ингээд чи тэгсэн тийм биз дээ тийм. Тэг чи яг яхаад ингээд уурлаад аавыгаа ингээд зовоогоод байт энэ тэгэхээр аав хэцүү байна маань гэсэн чимээгөө явж явж исэн маа. Яг уурлаад байгаагаа би өөрөө ч мэдгүй байна. Энэ цаанасаа юм. Энэ цаанасаа байлээ. Тэр үгийг ээжсэн ч гэсэн бас сонсчихсон удаа байдгийг. Тэгэхээр өнгөтэй үн чинь бүр багасаал тийм байт юм нөхш. Яг яах гээд байгаагаа өөрөө мэдэхгүй тийм тохиол байдаг гэж шүү. Аа. Тэгээд ах чи бид нар яах гээд байгааг энэ яаж мэдх юм бэ? Тэр хөө өөрөө ч мэдэхгүй байгаа ч. Өөрөө мэдэхгүй байгаа ч юм тийм. Би заримдаа боддгийн за нөгөөх нь яах гээд байгаа нь охиныгаар л яах гээд байгаа нь мэддэхгүй л хөдөлсөн юм байна. Загнах гал байгаа юм байна. Тэгчихээж л айгүй болох болгүйгээл хажуугаар нь явж нилээ загнуулаад тэгэл жоохон байжаа зүгээр болчихсон юм шиг тийм. Тэгээ нэг сайхан хүмүүс загнах гоё болчтой юм шиг байна. Аа.
Юу ярьж илээ өгшөө юу. Би хаан өгшөө. Чи подкаст дотор байна гэд. Ямар сэтвийг хэн тавилаа? Би туу. За одоо юугаа подкаст эхэлх үү? За одоо эхлэе даа гэд. Юу болоо өгчөө нэрэ. Бүр хуруулаа мартаад ахиад эхнээс нь эхэлж яахгүй тий. Бүр төвшөөгөө амьдрал руу орсон бүр нүдэн таарахтсан явчих шүү дээ. Тий. Зөв данс мас яри дуусгүй дуусаагүй л үү? Данс дууснаа. Хин данс ярьсан юм. Ярьсан. Тэр дууссан шүү дээ. Дуусаад дараа нь тэр бонус ороод ирсэн. Аа. Бонус уу мэдхгүй. Ямар ч байсан ард жоохон тахилаа. За одоо болио гэж байна. За за окей. Сайхан байна уу? Тойлтойгоо ярьс нэг сайхан стрессээ тайлах юм аа. Тэр дансны тухай дансны тухай тойр маань ингээ хилж байгаа нь яг үнэ. Тойрын хувьд бол ингээ гадаад байгаа нь заяа. Ингээ бүх юм нь аюугаа тодорхой заяа. Хад орж ирэх орлого нь тодорхой, гарах мөнгө нь тодорхой. А тэр мөнгнөөсөө за тэдний хувийн нэг ч юм эсвэл тэдний ингээ сейв хийгээд за нэг тэдний хугацаанд би нэг тэр болчих юм байна гэдг нь тодорхой. Монгол өөр юм уу? А Монголд бол тэгэл бөө сүрприз хүлээж штий. Зарим сард орж ирэхгүй гэхэл. За тэгэд яах вэ гэхэл тэгэл. Бүр зарим сард өөрөө бүргэ бодож ирснээс бүр шал өөр болчихно. Бүр ингээ оронгоор ирэх чинь тэгээд юу болчих вэ? Тэг чи өөг нь бол гадаадд нэлээ олон жил амьдэрсэн. Бас л яг энэ шугамар л явж байгаа шүү. Тэгээд Монголд ирэхэд өөр вэ нүү? Би ч одоо адилхан гэж бодол хөөрөө яваад байгаа шүү. Үгүй ээ. Шведэд бол болдог байсан. Гадаадд бол болдог байхгүй юу? Монголд чи ирээд яг ингээд юу шиг ингээ бүгдийн төлөвлөд энэ санхүүгийн тал дээр шүү. Ингээ айгүй хэцүү. Боломжгүй. Гэхдээ би боломжгүй гэж хэлэхгүй. Боломжтой гэвэл боломжтой. Гэхдээ зүгээр хэцүү. Тэг. Аа тэгтээ одоо бол тасжээ. Тэг. Тэрэнд бэлэн байгаараа л гэж хэлэх гээд байна. Цаа. Тэг. Аа тэрнээс биш яг ингээд Америкт байдаг шигээ. За зорж ирэх мөнгө тодорхой юм чи. За тэгвэл тэрийг тэрэн зарцуулчих. Окей. Маа энийг ингчи гэдэг ингчдэг нөгөө мөнгө маа төгжигт зорж ирэхгүй л тэгэд яах юм гэдэг л байгаа. Тийм. За нэг юм байна да. Эх орноор ч нэг юм их байна. За очроо яах вэ? За би төрүүчийн 7 хоног болсон нэг хит хитэн ч яах вэ? Нэг асуудал байна л да. Хит хитэн өнөөс сонссон. Тэгэл дахиад энэ асуудал дахиад үлэг болсон л да. Ер нь бол би бас тэд өөрөө ажигласан зүйл. За. Нөгөө сал дахиад нөгөө салтын талаар тэгэл ингээл найз нөхдтэйгаа ингээл за юу байна нээ тэр гэхээр салцсан шүү дээ салаад тэр удаж шүү дээ ингэж шүү дээ гэхэл ингээл одоо хүмүүс ингээл баянгийн энэ салтын талаар ингээд яриад байдаг болчлоо. Тэгээ би ер нь дотроо бодохгүй бас л ахаал яагаад хүмүүс салаад байна ахаал нөгөө залуугаас хүмүүс ирт суугаад ингээд байна уу гэл. Тэгээ би бүр ээжээсээ хүртэл асууж үзлээ. Ээж ер нь одоо та нарын үед ямар байсан, эмээ өвгөндрийн үед ямар байсан гэсэн чинь яг л адилхан байсан гэж байгаа юм. Яг л адилхан байсан те ээж аавд ч гэсэн бидний ээж аавын хүүхдийн салдаг байсан манай эмээ өвгийнх нь ч гэсэн салдаг л байсан бид ээж зүртлээсэн баг. Тэгээ юу те та нар ч өөрсдөө одоогийн залуучууд л гэдэгсэн та нар ч гэсэн бас ингээд сар цанраа зарим хүнс адилхан замраагүй л байсан биш үс тийм шүү дээ. Энд чи угсаа хүн амьдарч байгаа нийгэм болоос бүгд л адилхан л гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо салалт гэдэг зүйл одоо байсан, байгаа, байхаарч болно гэдэг юм болцоод байна л да. Тэр одоо энийг одоо яаж одоо багсах уу те гаргалгаа одоо ямар байгаа те. Тэгэхин ч одоо хайшинд одоо ямарч асуудал юм те одоо бүр мөнхийн эсвэл ингэ бүгд тэрийг дүжрээд ингээд байхгүй болох уу? Чи бодох шиг би одоо сая энэ 7 хоног би ийм л юм бодож явлаа. Одоо асуулт гэхээсээ илүүтэйгээр одоо яамаар ч юм те тээ. Тэгээ гаргалгаал нэг чинь да таавал те. Тий одоо гаргалгаал нэг. Одоо тэгэл одоо ингээд гэр бүлийн хүчрхийл гэж байна. Манай ээж аав үйдэж байсан, эмээ өвгөө ээж үйдэж байсан тэгэл байж л байсан зүйл байгаа хөөхгүй. Тэгээ за энэ байжиг гэд ингээд байлгаад ах уу эсвэл бас нэг шинэ үеийн залуучууд байна. Энд нэг юм гаргалгаа болж нэг ингэж
Ямар ч юм бэ тий. Одоо хуйлчилмаар ч юм шиг бараг чи ихнэрээсээ салах юм бол одоо ингэж хорон доромж гэдэг мэт гоо ямар ч. Тэг гайгаадахын сүүл рүү гэдэг. Би яг нэг одоо ингэж би бол өмнө нь бол ингэж боддог байсан бол сал сарилсан хүмүүс гэхэл би одоо тэр хүмүүс ингэж буруутдагтай та нар хүүхэд өмчрүүлээ инглээ барьлаа. Гэтэ би яг тэр хүмүүсийн амьдралаар амьдарч үзээгүй шүү дээ. Яг би тэр нөхцөл байдалд нь байж үзээгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр би одоо тэр хүмүүсийг бас буруутгамааргүй байгаа хэвхэв. Үнэхээр тохирон бол өчнөө олон жил сар одоо төвчээл хисэл тэгэл за сүүл рүүгээ за болиё гэж одоо сарсан юм байл үүдээ тийм. Тэгэхгүй ямар зүв зүгээр оо хайртай дуртай гэж нэг орон төвчөө за би явлаа гэж салчаагүй шүү дээ тэд нар чинь бас. Тэгэхээр бас яг тэдэрт одоо сал сарсан хүмүүс бас ингээд буруу хүмүүс санагдаад байгаа хэвхэв. Тэр үнэ нэг асуулт гэх юм цаашаа зүгээр нэг юм одоо юу гэх юм цаашаа хоёр бас юу гэж бодож юм. Ер нь хоёр одоо энэ сал сарилсан хүмүүс ер нь буруу үг гэх юм уу эсвэл ямар ч юм дээ те. Ер нь бол ойлгосон уу миний энэ яриаг? Ойлгосон. Би бол хувьдаа ойлгосон. Төвшөө яаж ах вэ? Ойлгосон уу? Ойлголгүй яах вэ? Энд дүү ойлгосон. За. За салсан хүний хувьд би ихэлчих үү юу гэж бодчих. Салж ясныхаа хувьд. За. За. За буруу муруу тэрний зөв энэний зөв гэж бол хэлмээргүй байна. Энд дэр буруу өгөөд ах шаардлагач байхгүй. Тэг буруу өглөөгийн үрд үнэн ч юу гарах юм тийм биз дээ. Тэ мэдээч яг очроогийн элдгэр зөгцөхгүй болсон болол салсан байгаа. А би юу өртлөө өөрөө тэг зөгцөн гэдэг асуудал маань өөрөө бас яг юуг зөгцөн гэж хэлэх юм бэ те? Ерөөсөө л тэр бол үзэл бодол гэдэг юм байлээ. Үзэл бодол бодлын хувьд ертөнцийг үзэх үзлийн хувьд ч хоёр өөр ертөнц нэгдэж байгаа ч те. Тэр нэгдэл өөрөө зөгцөхгүй хувьд л хоёр тишээ болдгийн болов гэж би салж үтсэн хүний хувьд болол тэгж дүгнэлтэнд хүрсэн. За одоо гаргалгааг нь би бас яг наатган дээр чи байггүй хэмзгэлж явдаг байхгүй юу? Гар яг энэний дунд хин маш том хохирдгүү гэхээр хүүхэд хохирдог. Тэгэхээр ингээд хохирогч нарыг маш ихээр ингээд бүтээгээд авах уу? Альсвэл энэ дээр ямар нэгэн арга хэмжээ авах хэвчээ гаргалгаа гарах хэвчээ юу гэдэг юм бас нийгмийн асуудал болоод тань л да. Тэгээ миний хувьд ямар гаргалгаа энэ маш зөв юм байна гэхээр нийгмийн сэтгэл зүйчд гэдгийг бид нар маш сайн бэлтгэх ёстой юм байна. Төвшөө байх ёстой. Нийгмийн сэтгэл зүйчдийг бүр ингээд бүр тэр жоохноос нь нөгөө л нэг миний нөгөө бүр ингээд үлэг болтол яриад байдаг те. Энэ хосын харилцааны талаар бид нарт яг үнэндээ их сургуульд заадгүй 10 жилд заадгүй аав ээж нь ч өлегтэй хилдэггүй нөхцөлд энэ салалт гэдэг зүйлүүд алга болохгүй байсаар л байх болно байгаад л байна. А энэ бол яг энэ ид дээр хичээл ч юм уу ямгараа нэг юмыг оруулж ирэх юм бол энэ багасна. А дээрэс нь өшөө илүү энийг яаж багасгах вэ гэхээр нийгмийн сэтгэл зүйчдийг маш их бэлдээ. Бид нар тоор одоо яг салж үзээг болохоор мэдхгүй байх л да. Салах хөрөгдлөө өгөхөөр яадаг вэ гэхээр тэдэн хугацаа өгдөг байхгүй шүүхээс бод гэв. Амьдрал дээр яадаг вэ? Уучлаарай боддгүй л байхгүй. Хоёр тишээ яваал өгдөг. А ууг нь бол салыг өргөдлөө өгч байгаа тодорхой хугацаанд та хоёр тэр сэтгэл зүйчтэй очиж тэгж уулзал. Доотлол нь 5 удаа, доотлол нь 10 удаа уулзаж зөвлөгөө авсан байх ёстой гэв. Тэгээд тэр шүүхийн шийдвэрээр ч гэдэг нь тэр хүний заавраар бодох биш хөтлөж очиод тэр хүнтэй уулзсан бол салалтын тоо бас багаснаа. Яг үнэндээ бол. Тэр чинь сэтгэл зүйчдэр хоёулаа уулзаж бүх болохгүй байгаа процессыг ярьж байгаа шүү дээ. Тэрнээс биш хоёр талд бодоод яг буцаад нийс уулзсад байдаг л багтаа. Гэхдээ дийлэнх нь бол над чиг салаад өнгөрдөг байхгүй. А яг хоёул ингээд сэтгэл зүйчдэр 10 удаа доот нь 7 удаа уулзуула хамаг юма яг нүүр нүрлүү яриад сэтгэл зүйчд чи энэ дээр алдсан бай чи энэ дээр ингэсэн байл гээд ингээд ярих юм бол ойлголцоо буцаад эвэлдгийм байна гэдгийг би дөлгөөн дээрээс харсан байхгүй юу одоо энэ өөрийнхөө хоёр дахь амьдрал дээр би энэ сэтгэл зүйчд тэр дундаа хосын харилцааны тал дээр нийгмийн сэтгэл зүйчд маш хэрэгтэй байна гэдгийг дөлгөөн битүүр
шивэдэд байхдаа сэтгэл зүйт битүү чинь бас тэнд дөнгөж эхлээд тэгээ хүний нутаг айгүй хэцүү бас л ингээ хэрүү шуугаатай байгаа бас л ингээ хоёр тийшээ болонгаа алдаад ингэж яхад шууд битэрийг сэтгэл зүйч ингээд шууд уулз гэд тэг битэр уулзаад дөлгөнө эхлээд уулзаад тэгээ тэнчэнс битэр гаргалгааг нь олж авч байгаа байхгүй битэр хамаг юма уудалж яриа бүх юма яриад Тэгэд ярьсныхаа дараа тэр сэтгэл зүйч тэгж хэлж байгаа байхгүй. Зөв тэр болсон процессын л асуулт. Зөв үр дүн над хамгийн том үр дүн өгсөн юм нь юу вэ гэхээр за чи ингээ өөрийнхөө өнцгөөс маш их ярьлаа. Бидээ салж байгаа юм чи өөргөө л өмөрч ингээ ярина штэ. За одоо чи дөлгөөний өмнөөс наатаха бүгдийг яриатах та. А одоо чи төвшөөгийн өмнөөс наатаха яриатах та гэс чи ингээ боддгийм байлээ. Яг тэр мөчөд би биенийх алдааг А би буруу байжээ, би зөв байжээ гэдгийг олж авдгийн байлээ. Тэгэхээр энэ хосын харилцааны талаар ч юм уу, энэ яг юм салах ирмэг дээр, тэр Английн ирмэг дээр очицсан. Тэр улсуудыг зөв сэтгэл зүйчүүдтэй уулзах юм бол тэд чинь яг зөв чиглүүлээд байгаа хэрэггүй. Тэгээд нөгөө улсууд чинь өөрийгөө олоод, аа би болохгүй юм байна штэ. Аа би ч нэрийн юм хариуцлахыг үүрэх ёстой юм штэ. Аа би ч би гэх зөвхөн хар амиа хичээгээл яваад исэн юм байна штэ. Гэдэг юм аа тэр хүний өмнө очиж ярилцаж тэр хайртынхаа таныхаа өмнөөс бодсныхоо үр дүнд мэдэж аваа ойлгоод эргээгээд гэртээ арихтаа би бинэш цэн сэтгэлээс уучихгүйгаад уучлалтгүйгаад эвлрээд ингээм амьдрал салахгүйгээр цаашаа өрнөдгийм байлээ энийг биеэрээ мэдэж авсан байхгүй тэгээд яан харахгүй нийгмийн сэтгэл зүйчэд байх ёстой байна Би одоо бодоод байгаа хөөхгүй тийм шүүхийн шийдвэр салах өргөтлөө өгч байгаа улсуудад бод гэх биш. Ямарваа нэгэн сэтгэл зүйчтэй хосоороо доотлон 7 удаа, дээдлэн 15 удаа уулзсан байж, тэгээд дараа нь наад салах өргөтлөө дахиж нэг хараараа гэдэг юм шийдвэр гаргадаг байгаасаа гэж бодсон шүү. Энэ бол миний хувьд бол зүгээр гаргалгаа юм болол гэж бодсон. Нэг юм хоёр гаргалгаа л хэлмээр байна. Захирал гайхалтай лээ гайхалтай. Яг энэ алдааг алдаж үтсэн хүн чинь алдаж үтсэн хүн чинь юм их хэлнэ шүү дээ. Тэгээ битээ алдаасаа гэсэн үндсэн дээрээ. Ер нь төвшөө энэ тал дээр чи ажил маш хийхгүй юм уу? Одоо энэ нийгмийн сэтгэл зүйч одоо энэ минийг одоо бэлтгэх ч гэдэг юм уу? Ер нь одоо наа ч бол сайхан санагдаж шүү дээ надад бол. Нэрэл өстө очоод за саллаа гэвэл өргөтлөө өгсөн. За нэг сар ботчоод ирвэл нэрэл хийж бодохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Салхийн төвс шүү дээ. Тэр тахимаас гараад хоёр тишээ ингээд салаад сарын дараа яриа. За үнхээр бүтэхгүй юм байна таа гэсэн дараа өсөж зураа салгаад өгөл гэж хэлсэн шүү дээ. Оо яг. Тэгэхээр яг ядаж доор хойш нийгмийн сэтгэл зүйчтэй очиж уулзаад 7 удаа уулзаад тэр сэтгэл зүйч нь мөртлөө тэр одоо шүүгчд одоо юу яах юм шүү дээ. Дүгнэлтээ бичдэг. Дүнэлтэд бич өхнө шүү дээ энэ хүмүүс үнэхээр болдгүй юм байна аа гэд. Тий. Ясаара. Яг л тийм л юм байна те. Энэ бол зүгээр миний хувьд бол гаргалгаа шүү. Аа. Тий. Тийм байна, тийм байна. Тэгэхээр чи баг л энэний тал дээр хөгсний энэ тал дээр ажил хийхээр төлөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ дээр нэг ганц саад болж байгаа одоо юм болж байгаа сонгуул байна. Сонгуулийн дараа энэ ажлыг эхлэе гэж бодоод байна. А за. Тий. Гэй тэ хүүхнэтэ. Ажил хийхгүй зүгээр. Жэп тиймэрхүү тий. Тийм байна. За манай ямар баг үлээ? Сампл гэж өстөгшө. Сампл. Сампл нөө. Сампл багийн ахлагч. Төшкө. Асал хүнийг хилж байгаа шүү сампл байм бодо яаж. Сампл баг. За та юу мэри мэдгүй таа. Манай сампл. Тэ юу юм уу энд одоо ингээл энтхийн залуучуудыг хараад ахаар 30 гарцсан 40 хүрцэн 50 гарцсан 60 хүрцэн байж ш хүүхэд байхгүй найз охинтой мохинтой гээл одоо 60-тай хүн 30 гарцсан найз охинтой ч байдаг юм уу 20 гарцсан найз охинтой ч байдаг юм уу байгаль яваад идэгин тэгэд би бол энийг бас нэг бодлын зүүн гэж хараад байгаа бохгүй үнэхээр хүүхэд гаргаж хариуцлага хүлээж чадахгүй бол зүгээр л өөрөө харгалын хүүхэд явж зүг бохгүй
Одоо энд нөгөө салбар дээр яригдчих байгаа юм бол одоо ер нь хүүхдэл хамгийн хүнд асуудал болж яригдж байгаа шүү дээ. Хүүхэд эцэглэх үүсчээч гэдэг юм уу. Одоо тэгэл тийм болохоор гэр бүл төлөвлөлт гэж нэг талаар хүмүүс их ярьж байна. Одоо сексийн боловсрол гэдэг юм уу, нөхөн үрчхэн боловсрол гэдэг юм уу. Тэр тал дээр бас их анхаарах хэрэгтэй юм болов. Тэгэл ер нь хамгийн том юм нь хариуцлага баг та. Тэгэл хараад авахгүй бол тэгээд дими ихтнэрээ олдоо дими л үсттэй тийм ээ. Ихтэнч тэр имхтэнч тэр одоо ч бас арайч нэг 20 дугаар зуун биш 21 дугаар зууны ихэн үе биш байна. Бэлгэвч гээд юм гарчлаа. Тэ одоо хамгаалах им хэрэгслүүд ч гэдэг юм уу гарчлаа. Одоо тэл ер нь наа зах нь нөгөө нэг өвчин зовлон тусахгүй гэдгээсээ болоод ч юм уу одоо тэгэл тэрий чинь янз бүрийн аргаар хамгаалж болж л байна шүү дээ. Тэрийг бодоод өөрийнхөө эрүүл мэндийг бодоод зөөр яг хоёр зур сална гэж боддгоо маа гэхэд мэдээж л хүн нийлхтэй хизээл бид хоёр салантаа гэж бодож нийлхтэй. Гэт ингээд ярангууд бас нэг хэцүү юм нь яг тэр хүмүүс би нэг тийм сонсчихсан л та ярилцлаг хүүхэд гаргаад салах хүртэл хүн энэ амьдрал гоё болж бүтэн гэж явж байгаа л тэгээс салдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бас миний ингэж ярьж байгаа нэг утгагүй болчиход байгаа байхгүй тий. Тэгэхээр тэднес чинь мэдээж болгож бүтээн бит хоёр одоо хүүхэдтэй болоод та бүжигний нуулын хоёлаа ингээл үрд амдрий гэж жагаал тийм болсон бол одоо бас л хэцүү л байна шүү дээ. Тэгэхээр одоо би өөнийгөө ихлээр сайн таньж мэдэх хэрэгтэй юм уу, их олон жил үерхэд нөхрөлд юм уу, яадгийн эсвэл би өөнийгөө хүлэн зөвшөөрөх ёстой юу гэд ярахаар бас маш олон жил үерхчээд суудаг дээрээ гацаад салцсан хүмүүс зөндөө байх тийм ээ. Тэгэхээр одоо мэдхгүй мянган үгний таглаа гэдэг шиг одоо мэдхгүй гэдэл чихүү маань юу гэх вэ? Би нэр энийг зүгээр яг би тусгаалan бодож байгаагүй л дээ. Сая тоо хоёрын ярьж байгаагаас бодоод бодход л зүгээр ер нь тэгэл төвшөөгийн хэлж байгаач бас их зөөгөл юм бас бодож чинь л доо. Тэгэхээр мен одоо яг яах юм мэдхгүй байна. Зүгээр дор дороо хариуцлагатай бай гэд хэлчмээр л санагдчихээн надад бол ер нь. Гэхдээ бас нөө яг дэврүү сэтгэлээр ингээ хайрлал дуурлаад окей би хариуцлага үүрнэ гэж явж байгаа хүүхдтэй болоод суултыг дараа нөгөө хүүхдээс боломж хэд юм уу амьдралын нөгөө хэм маяг арай жоох уур болоод ирсэн чинь ийм юмд би амьдрч чадахгүй нэгэд аль нэг нь бас нэг тийм асуул гардаг байх магадлалтай тийм үү? Тийм болохоор бас тэгээд хэлчих болмоор үүдэх одоо мань бол нэг тийш нь бол өөртөө хийж мэдэхгүй юм байна. Тэр ер нь бас өөр өөрснөө хариуцлах ухамсартай эхлээд уурчлан бас нөгөө амдрал зохион гэдэг чинь яг ямар юм байдгийг гэдэг талаар ахмад настай хүмүүс ч юм уу аав ээжээсээ ч юм уу бас нэг асууж мэдэж тийм ээ. Тийм юм бас сонсчул байх л хэрэгтэй байх л гэж бодож байна л доо. Би ч өөрөө ч асууж масууж байгаа үлдээ зүгээр ер нь одоо ингээл энэ үгэнтэй сугаалстай бууж гэнэ бол наал гэж бодож суусан шүү дээ. Би ч бас өөрөө тэгж суусан. Тийм тэгэхээр одоо яг энэ тал дээр мань одоо өстэй юу хэлэх вэ? Нат цаптаны хэвтер ингээс ч тэгээч ч гэсэн юм алгал байна зүгээр. За тэгээ тиймэрхүү байна да өвчлөөр өгшө. Аа бас яарны гаргалгаал олмоор санагдаад байгаа юм те. Тэгээд ядаж нэг нийгмийн талаас нь улс төрийн талаас нэг одоо нэг ажил хийдгэл байлгүй ч одоо тэр их өөрө уншиж үзээгүй болохоор бас мэдгүй л аа манай Монгол ус юу ч хийхгүй байх бас хийж чадахгүй байл да өөрө тэр ууш цаашаа судалж үзээгүү болохоор яг тодорхой хэмжээнд хийдэлэх. Гэхдээ бас бүр нэг 10 жил, 10 жил байсан болдог бол за бүр 1 2 дугаар ингээд цаашаа ер нь бэлгийн боожилт болоод 16 15 настаас эхэлж нэг ихнэр нөхөр ямар байх ёстой гэдэг нэг юм хичээл байн гордог ч юм уу те. Ихнэр хүний үүрэг, нөхөр хүний үүрэг, хүүхэд гэж юу юм, ямар хариуцлага хүүрэх ёстой гэдэг хичээл одоо ордог болов уу? Мэдэхгүй л байна. Тэгээ бас нэг тиймэрхүү нэг юм одоо энэ стыд нэг боловсрлын тал дээр ч гэдэг юм бас тиймэрхүү юм оруулж ирвэл зүгээр юм шиг санагдаад тийм. Тэгээ сайхан хүүд би бас нэг найзтайгаа ингээд юу яасан бас манай хүн бас сал царинцэн л да. Тэгээд дахиад хоёр дахь амьдралаа ингээд зөвхөхгүй лсэн. Манай жаа халамцсан байсан яасан. Хүний хүүхдийг хайрлаж чадахгүй маа гэж ангалт гэж байгаа байхгүй. Тэгэхээр чи тэгэл одоо би ч бодож байгаа. Миний өгшин ч одоо би ч одоо ийм адгийн найзтайж байна гэж бодсонгүй тэгээд тэгээ сохт өвний үйл гэж бодъё доо. Тэгээ хүүхдэд ямар буруу байх вэ? Тэр чинь тийм биз дээ. Тэгээ энэ дэлхийд төрчин нь буруу юм уу?
Тэр чи үнэхээр л ээж нь хайрлах нэгэ суусан л бол тэр хүүхдэд ямар бохоо ахвд. Тэгэл жоох энэ талаа нэг бас нэг жоох иймэрхүү сэтэр жоох эм орлоо бодлоо. Тэмэрхүү юм да. Аа би зүүч юм аа. Бас ядаргаатай сэтгүү юм аа. Одоо хөгшөлт тусан одоо нийгмийн одоо том том сэтгүүдийг санаа зовж үед өмнө ч нь бол ямар хаал идэх вэ гэж санаа зовж байсан. Одоо бол ингээд хамаагүй ингээд юм санаа зовж явж байна шүү. За тэгэл тэр чил одоо нэр дэвшэх ойртож байгааг ил шинж тэмдэг гэдэг байгаа шүү. Гүй нэр дэвшэж байгаа нөхдөд чи бидний бүх юм санаа зовдөг юм аа да янз нь. Одоо тэгтээ нүү бас жоог ингээд ухаан суугаад хөшөөд байна уу энэ хитэн нэр дэвшэгч мөшөгч одоо энэ Facebook social media-аар ингээд зураг ахих юм бүр пасс бүрээд ахих юм бүр тэрд нь одоо хүмүүс хуурддаг болов хуурдахгүй туул муул төрцөн чи унаг мунаг төрцөн чи хажууд нь зураг муурга ахуулаад ёо би бүр ингээд харахаар бүр ингээд пасс бүрээд байсан хүний хүмүүс чи ямар хэцүү бай тээ би яаж л одоо тэр одоо маркетингийн баг магт нь одоо байсан бол та одоо аха одоо болоо гэж хэлэх байсан нэр миний өгшөө болоо гэж байна тий одоо ингэж маркетинг хийхгүй аха наа ч одоо арай энэ арай өөр юмар хийлтэй унаг тавьцаа бор нутгатаа ирсэн чинь нөгөө морин унгасан бах уу тэгээд баг тэр хүн одоо уу тэр нутгийг хөгжүүлэх юм бах уу одоо тэгээд тэрэнд хамгийн гол нь хууртаад байгаа юм биш үстэй л гэж хэлмээр хуурддаг үстэй хууртнаа хуурдээ шүү хууртхуу хууртхуу яа гэж хэлдэг хүн байна гэдэг үү тий хууртлгүй яах вэ бурхан минь үгүй чи бодлоо за хамгийн амар би бүр тэгж бодоод байгаа байхгүй одоо дөлгөөний өтер чинь баг сүүлийн 3 сар машин хүмүүст өгчлөө штэ одоо тэр фейсбуукийн пейжэр бол За тэгээ завсраар нь хит хит iPhone өгөөд байгаа байхгүй юу? Аа за. Одоо тиймд л хууртаал одоо наа чи Монголын тэргүүн баян од жаргалч сар болгон хүнд машин өгөхгүй байх чи бит өрийг өгнө гэдэгт итгээд л ингээл шиэрлээд ингээд байгаа усууд чи тэр усуудын намайг хөгжүүл чи намайг мөнгөтэй болгоч чи чамайг тгийштэй гэл улаан цай нүрээрээ хилээд байгаа зургийн туурдж байгаа хүн чи нүрээрээ нүдрүүн хараа хилээд байгаа хүнд чи итгэлгүй яах вэ дээ? Мм. Тий. Одоо тэр Яманд 20 мянган төгрөг өгөн үнэгдэг бол хүн хилээгүй зүгээр л ингээд Facebook-ийн сенсац л үсттэй. Нэг ухтарч тэгээ хилцсэн юм уу? Хилээд нөгөө хуулийнхын төсөл бүслийг гаргаад тэгээд батлуулаад яваад штэ. Гүй. Ямар хаашаа юм хүмүүс үйтгий байж одоо. За энэ дууралж яхаар Ямад хийж өгшөө. Хитэ Яма аа. Тэгэхээр тэрэнд ингээд итгээд байгаа хүмүүс одоо байгаа биш үсттэй арай. Би одоо энэ харин юугаар энэ сонгуулийн сая ингээд одоо сурчилгаа эхэлж байна шүү дээ. Тийм. Эндээс би харин нэг юм айгүй ашигтай юм боллоо гэж хараадах юм. За. Яасан гэсэн чинь маш олон статистик гарч ирдэг юм байна шүү яг сонгуулийн ямар. Урд нь нөгөө хайгаа долдтгүү хүмүүсийн мэддгүү та нар яг нарийн арах юм бол ийм статистикуудыг ер нь их ярьж шүү хүмүүс. За одоо энэ жил манай мал төлөлт одоо тэдэн хувьар өсөөд тэдэн оныхтой харьцуулахад тэд байна. Би одоо очиж ахаад нэг хэдэн мал хийлтүүлэн маягийн юм яриад. Одоо жишээ нь ингээд энэ жил гэр бүлийн одоо би эмэгтэйчүүд хүүхдүүдэд хамгаална. Гэр бүлийн саллт 2020 оны байдлаар тэдэн сар хүртэлгээд одоо өөрийнхөө ярьж байгаа тэр 5 сард ярьсханд орсон бол 5 сар хүртэлх судалгаа байгаа хгүй. Энд чи аюу зүг ийм бас болчихчихвол байгаа явуул. Нэг талаараа тэр мөд чинь зайлгүй нөгөө өөрийнхөө зайлгүй мэдэхгүй ах бай за. За өөр сонсох юм уу? За өөр байна. Манийгаа минь гой болиулж байгаа. Одоо бүх бодлороо сүүл рүүгээ нэг төвч байгаа хүн мөний зайлгүй мэдэл гэж ярьж байна. Дэлхийгээс зайлгуулах чинь үгүй. Нэр чинь тийм статистикуд айгүй их гардаг болсон юм байна шүү дээ. Хүмүүс ер нь их ярьдаг юм байна. Айгүй нөө статистик шинжлэгдээд ийж юм уу? Тэгэхээр одоо судлаачдад юм уу, оюутнуудад бас айгүй хэрэгтэй юм болж ин дол гэж би бодсон. Бас тэр яг хуу судлаа яаж байгааг сонсохгүй ч гэсэн эдийн статистикийн тэмдэглэлээ давал цаадуул чи нөгөө сүүлд нь сэтгүүл чинь ухаад үдчихэж магадгүй гэд бас
баркуд нь хийж байгаа л да статистик энтриг болоо. Тэгээд энэ тийм их үл байна. Тэгээ би боддё. Бороны дараа мөөг шиг гинт мангар олон контент бүтээгчнэр гараад ирсэн. Тэгээд одоо энэ сонгуулийн дараа бол эдний бол миний харж байгаагаар бараг 50% нь бол алга болно. Тэгэх бохооч одоо өөртөө жинхэнэ кэш мони бол юу л энэ мөнгө хийхээ чи юу гэдэг үлээ. Тэгээд би тэр контент бүтээж байгаа яг энэ сонгуул зориулж контент бүтээж байгаа энэ уран бүтээлчдийг зүгээр л хэлмээр энэ та нар бол өөрсдийгөө одоо энэ цаг мөчөөс бити уран бүтээлч гэж хэлээ. Та нар бол зүгээр те нөгөө мөнгө далаахаар гарч ирдэг. А мөнгө байхгүй бол далд ордог. Та нар бол уран бүтээлч тийш урлагийг та нар бол зүгээр гутаа гутаалтыг бүтээгчд юм аа. Ийм бүр хогийн гарууд юм аа гэж би бол хэлмээр. Ямар ч үед хэрвээ уран бүтээлч бол уран бүтээл ял хийгээ явчих. А тэрнээс ч за одоо яг мөнгө хийн гэд ингээд нэг сонгуулийн албагталтаа шинэ контентууд онлайн дээр хийгээл те. Тэгээл ингээд утгагүй санагдсан. Би бол одоо ингээд хараалга байхгүй. Тэгээд хэрвээ тэр усуд надтай хамтрыг бол уучлаарай надад битээ тийм санал тавиараа. Тэ? Яг зөв. Би таартай хамтрахгүй гэдгээ зүгээр гуйгаагүй ах чи ихлэ хэлчихэл гэж хэлмээр. Yeah, that's right. Тэ? Манай нингэл орсоо солиороо дэгдгээ. Яа, өөр тэгээд хоёроор минь сонь сайхан. Сэтгэл сэтгэл хөдлөхөөр л ингэ орсоор ирчих юм байна шүү дээ. Да. Үс нөө хоёрын мань онгоц юу болж гэнэ? Өгсөн цаашаа наашаа бас яриа л байгаа. Ээ бүтэхгүй байлаа бас. Ааха. Одоо бол YouTube-г юу яасан шүү дээ? Эвлэрсэн гэж юу? Нөхцөл байдлаагаа бол эвлэрсэн шүү дээ. Сайн 5 сард ч сэтгэл хөдлөлөөр зүгээр явна инээд юм гэсэн одоо л худлаа. Төө дургуур гэдэг л эндий ч үлдсэн шүү дээ. Тэ бүр болохгүй Трамп ахруу нэг захиа өчий да. Оо энд байгаа монголчууд битсэн шүү дээ. Нөгөө нүүб мүү бүр өчиж байгаа шүү дээ. Ер нь бол оо за. Одоо ер нь нөгөө буурын орны Африк мафрагч байна уу? Одоо тийм улс орнууд чинь бүгд ард иргэдээ татаад дуусчлаа шүү дээ. Ер нь бол уу за за. Тий, тэгэхээр яг хуу монголчууд монголлууд бол ерөөхдөө бол айгүй өдр таталт нь айгүй баг байгаа юм байна. Аа. Бусд орнтой харьцуулбал тий, бусд орнтой харьцуулбал бол айгүй баг байгаа юм байна. Тэгэл яг хуу энд нөгөө юунд гацсан монголчууд гадаадд гацсан монголчууд гэх групп байгаа. Тэн дээр бол хүмүүс бол энэ хөдөө нүүпр захаа бичиж гин. За ингээд хүний ихэнх таалтж гин те. Энэ тэргээл яарч л байгаа юм л та. Тэгэл яг хуу цаан байгаа монголчууд нүртэл тэгэл бас айгу хэцүүгээр хүлээж аваад байна шүү дээ. Бараг та нар өвчин авчирж гин. Яг хуу авчирч л байгаа л та. Тэгтэл эн чинь бас тэгээ хоёр талтай л энэ дөө энийг ярихаар одоо бас нөгөө хэд монголчууд нь барьж ичгээд их юм ядаргаат юм. Тэгэл одоо нэг тэг корона дусцсан хүмүүсээ хүртэл ингээл нэг дохавцсан хүн шиг л те. Одоо бараг л тэр ингээд коронатой хүнийг ингээ харахад юм бол корона дусчих юм шиг бодоод байгаа хгүй хүмүүс те. Чи угаасаа л эн чин ханиад штэ ханиадны л нэг төрөл штэ тийм биз дээ. Миний ихтер ханиадтай бол би ч гэсэн ханиад төрөхгүй явж болтгол үст дээ. Тийм. Тэрийг ингээд ойлгохгүй бараг л коронавирус нэг орж ирэл ерөөсө Монголын хөрсөн дээр ингээд гიშгэл юм бол монголчууд тэр таяа коронавирус нь л гიშл ингээд санин ухуулга яваад байх юм уу яад гэх юм одоо би одоо сүлдээ бухимдагч энэ энэ юу ярихаар одоо бухимддаг болчиход байгаа. За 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 тэгвэл энийг болие. За нэг юм хэлчихв би. За за тий чи нэг янз юм хэлээ тэгэхээр. За дохгснээс 19 оны эцсийн байдлаар Монгол улсад 286 тохиол бүртгэгдэж 46 хүн нас орсон байгаа гэсэн шүү. Дохоор. Тий, 286 хүн 19 оны байдлаа шүү дээ. Дээр би нэг бодож исэн багхгүй нэрээ дохнох юу болсон юм бол одоо бас хинч ярих болчих тээ. Энэ бас нэр болгоомжтой байх л хамгийн том энэ ч одоо ямар ч эмчилгээгүй их л болгоомжтой байх стыл энэ шиг юм санагдаад идгийг нэг хэсэг гарч их хүчин авч байгаа л одоо тэгэл чимээгүй эн чинь тэгэд нэг хүний ард 3 хавдагч байдаг гэдэг үлээ юу гэдэг үлээ би нөгөө хичээлээ матчихчаа бас хичээл дээр зааж ирсэн явуулна. Тэгж мэгээд аюу ургацтай тархдаг энэ төр зарим хүн тээвэрлэгч байдаг хэлүүд ийм юм уу байд. Одоо тэгэд яг 20 оны судалгаа мэдчихэж байгаа хүн байвал нэрээ комментээр бас биччихээрэй. Хүмүүс харчих бид нар бас энийг ийм аюултай зүйлсүүдэг бол бид нар баг мартахгүй байж болох хэвээр хинч тоглож байна. Зөвхөн нэг л удаагийн
хавтлаар гэж юм уу, цусаар байж болж юм тэр чин тэ. Ихээс урагт гээд гурван замаар дамждаг гэдэг штэ. Бэлгийн замаар, цусаар тэр чин нөгөө нэг имлэг дээр очоод одоо доктоонд ямар нэг үйлчилгээ үзүүлсэн ч юм уу, тийм шифризийг ахиж хэрэглэснээс болж тусч болж байгаа байхгүй. Тэгэхээр чи заавал докторсон хүн болгох нөгөө нэг секс хийж байгаа л бие өмлөгч аваал тэгэл тусч байгаа бол биш юм байна л да. Сая бас сайхан юм гаргаж ирлээ өгш. Энийг бас би нэр ярих юмсан гэж бодож ирсэн. Энийг бид нар хийж мартаж болохгүй. Энэ юу ч байн хажуудсууг явж байгаа тийм. Тийм юм аюултай юмнаас бас өөрсдөө хамгаалъя гэхүү юу гэх юм. Тэгэл яг энийг ингээл хараад бодхоор ингээл манай улс төрчид одоо иймэрхүү сайхан сэдв корона гэдэг сайхан сэдв гараад ирлээ. Энийг сайхан улс төрчүүлээ тийм. Одоо кок авъя гэдэг байдлаар л үзээд байгаа хгүй. Тэгэхгүй одоо энэ Монгол байгаа тэмбүүгээ харалтаа. Бүүр ингээд толгой тоон ингээд алдагдцэн тэрийг тэгээд усаа цаанаас нь тэр тоог нь нуудаг. Тим гэжтэй. Бүр тэмбүү бол Монголд бол зүгээр ингээд одоо манай хид хид эмч найз нар байна л да. Одоо онцгой зарлал хуралдаж юм гэхдээ тэгэл тоо бүр ингээд бүр дийлхэ боллоо. Тэгээ яагаад та нар зарлахгүй байна? Дээрээс зарлуулахгүй байна гэж ингээд айгүй бол юм ярьж байгаа. Тэр яг зүгээр бас л тэл юм болгоныг л уус зүртэй ингээл холбоол хотхаал ингээл яг үнэл за яг манай гэр бүлийн хувьд хэм болоод ер нь бол нөхцөл байдал гайгүй бас энд 3 жил амьдэрсэн болохоор бас нэг арга олоод ингээ байгаад байгаа юм. Энд аяллаар ирсэн нөхдүүдээ аваа чээ гэж хэлсэн юм байна. Яа. Төвшөө чи өөр дөр ингээд нэг ингээд тавиад үздээ тээ чи зүгээр нэг илээ сан үзгээд нэг ирсэн хүн одоо 3-4 сар ингээ Америкт айл толгой хорогдоод ажил байхгүй байна гэж төсөөлөл үздэг бүр амар үздэг. Тэг яаж яах хэр үлээрээ мартагдахааргүй юм болч байна. Тин чи бүр ингээд яаж чадахгүй шүү дээ. Явё явж чадахгүй тэгэл одоо 3-4 сар айл одоо ингээд бид төсөөлөгдөхгүй нэ. Одоо яаж тэр хүмүүс мөмөөсөө ингээд аваад юм. Тэггүй юм тэгэхээр энийг ярих бохомтой тах юм байна. За за окей. Тэгээ нэг сонсох хэвээр хүмүүс нь сонсож байгаа бах уу тэгээд. Тэгээ эдгэр маань одоохондоо бас тэднээс илүү нөгөө өөрсдөө дахин гарчих гад тэр нь их чухал байгаад байгаа учраас тэгээд. За тийм байна да. За өнөөдөр ингээд өө айл хэдийн цаг маань нэлээ явсан байдгийг. За тэгээ өнөөдөр ингээд бас хэд хэдээ сэдв сөхөж ярьлаа. Бас бонусноос хэд хэдийн юм ярьлаа. Тэгээд та бүхэн бас үзэл бодлоо энэ дээр сайхан илэрхийлээрэй. Бид гурав бол та бүхнээс сонсож байгаа та бүхнээс бол ерөөсөө цаашаа шеэр хийгээч хуваалцаач гэж нэхээгүү. Зүгээр л бид гурвын сөксөн сэдвээр саналаа хэлээч л гэдэг имийг л хүсдэг байгаа. Тэг. Тэхэд хангалттай өөр юм байхгүй. Бид гурвын зорилго бол хүмүүст түгээгээ шеэрлэх дах шаардлага байхгүй. Зүгээр энэ сэдвээр олоолаа ярилцъя. Олоолаа санал бодлоо хэлъя. Бид гурвын сөксөн сэдвээр тэгээд энчнээс унссан усууд нь сонссон усууд нь гаргалгаагаа олж авгээ л гээд байгаа. Юусе ийм л зоригтой байна. За ингэ дуусахгүй. Захирал шиг хэллээ бэ. Найруулагч шиг хэллээ. За ингэ дуусахгүй юу гэж бод. Дуусах. За ингэ дараагийн ирчүүд ийхүү ярьсан байдгийг маа сайхан уучлаарай. За баярлалаа. За баярлалаа. Бай.